Дөрвөн хонины дунд өссөн бөөдингийн эрхэм мөр шиг төвийн хэдэн банди нар хөгч оншгоо хийморьтой хөдөөний минь сайхан залуусыг бүрэн бор оркоор нь дуудаж байна гэнэ. За, өмөөрөөд хэдэн мөр шүлэг үзэсгэлсэн юм аа. Сахилгаан дугуй унаад гудам хэсэж явхад чинь ирэн хансан эмнэг хүлгийн нуруунд салхи зүсэж явсан юм аа. Намрын сэрүүн салхинд дагжин бээрч явхад чинь 3-9-ийн хүйтэнд цантаа буу үүрээ цастаа тайгын гүнд анд мордож явсан юм аа. Харанхуй өрөөний буланд PC тоглоод сууж байхад чинь саахалтын хэдэн залуустайгаа нийлж эмнэг хангал булгиулж тоглож наргиж явсан юм аа. Зуны шиврээ бороонд шүхэр дэлгээд явхад чинь аянга нижигнэсэн тэнгэрийн доор аадар асгарсан бороон дундуур хаттай уулын оройд агтны дэргэд явсан юм аа. Бүлээн орондоо хөрвөөж зузаан хөнжилдөө орооцолдож хэвтэхэд чинь хээрээр гэр хийж хэцээр дэр хийж тэнгэр эргэсийг ширтгэж хээр хонож явсан юм аа. Хүний охин таягдаад уушийн газрын ширээн дээр пивний бокалтай тэврэлдэж суухад чинь саахалтынхаа сайхан охин сэтгэлээ иччихээд замыг мэддэг нутгаараа зангийг мэддэг морьтойгоо тэргэл сарны туяа нэрмлийн ааганд автаж хөлчүүхэн мордож явсан юм аа. Бид голомтоо тэвэрч тооноо түшиж болсон жинхэнэ монгол эрчүүд, би удам судраа дээдэлсэн уужуу холын ухаантай монгол эр хүн. Бид амрагийн харцанд нялхарч аавынхаа харцанд төлөвшсөн монгол эрчүүд, бид хэт хутганы ирмэг шиг хурц бодолтой жинхэнэ монгол эрчүүд ээ.